Өдөрч та бүхэндээ олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэж цагийн үрд мэдээллийн хөтөлбөр эхлүүлж байна. Анхаарлаа хандуулно. Мэдээнийхэн та бүхэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчоос танилцуулъя. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн хүрээнд Сүхбаатарын талбайд Монгол хүүхдүүд нэгдсэн өдөрлөг боллоо. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга олон хүүхдэд төрүүлж өсгсөн ээжүүдэд алдар дихэн одон гардууллаа. Өнөөдөр дэлхийн 50 гаруй улсад хүүхдийн баяр тэмдэглэж байна. Бүгд найрамдагтад ард улс болон Америк нэгдсэн улсын батлан хамгаалахын сайд нар Сингапурт уулзжээ. За эдгээр болон бус мэдээллийг та бүхэн өнөөдрийн цагийн үрдээр хүлээн авч үзээрэй. Хүүхдийн сайн сайхны төлөө дэлхийн чуулга уулзалт анх 1925 онд Швейцар улсын Женев хотод авалснаар 6 дугаар сарын 1-ний өдрийг дэлхийн нийтээрээ хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болгох уриалга гаргасан байна. Улмаар 1951 онд олон улсын ардчилсан эмэгтэйчүүдийн холбооноос хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг улс орон бүр тодорхой өдөр тэмдэглэж хүүхэд багцуудаа баярлуулж байхаар шийдвэрлэжээ. Монгол улс 1952 оноос эхлээд 6 дугаар сарын 1-ний өдрийг хүүхдийн баярын өдөр болгон тэмдэглэж ирсэн. Манай улс хүүхдийн эрхийн конвенцэд 1990 онд 5 дахь орн болон нэгдэн орж конвенцийн үзэл санаанд нийцүүлэн хүүхдийн эрхийг хамгаалах тухай хууль боловсруулсан. Хуулийг 1996 оны 5 дугаар сарын 8-нд батлан гаргаж, тухайн оны 6 дугаар сарын 1-ний өдрөөс мөрдөж эхэлсэн байна. 1995 оноос манай улс энэ өдрийг их үрсийн баяр болгон тэмдэглэж байхаар шийдвэрлсэн ч 2003 оноос эргээд хүүхдийн баяр болгон тэмдэглэж байна. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга зарлиг гаргаж олон хүүхэд төрүүлж өсгсөн ээжүүдэд алдар дихийн одон гардууллаа. Энэ жил нийт 9,000 гаруй ээж алдар дихийн 1-2 дугаар одон хүртэж байна. Ерөнхийлөгч Баттулга хэлэхдээ Монгол улс хүн амын тоог өсгөх бодлогын хүрээнд ээжүүдийн халамжийг олон улсын жижигт нийцүүлэх шаардлагатай. Мөн хүүхдийн хөгжил аюулгүй байдалд нухацтай анхаарлаа хандуулж ажиллана гэдгийг илэрхийлсэн юм. Энэ цаг үед олон хүүхэд өсгөж хүмүүжүүлнэ гэдэг тийм ч амар зүйл биш. Тийм ч учраас ээжүүдийн хөдөлмөрийг үнэлж халамжийн бодлогыг дэлхийн улс орнуудын жишгт нийцүүлэх хэмжээнд хүргэх шаардлагатай байгааг ерөнхийлөгч Баттулга энэ үеэр онцлсан юм а. Одоогийн үнэлэмж бол алдар дихийн 1-р одон гэхэд 200 мянган төгрөг, 2-р одон гэхэд 100 мянган төгрөг. Жилд нэг удаа олгож байгаа нь өнөөгийн ханшаар $100 хүрэхгүй юм одоо ханш юм а. За бусад оронтой харьцуулахад хүүхэдтэй ихэд жилд Австрали улс хамгийн ихээр $3,613 Америк, Унгар улс $765 Америк, Япон улс гэхэд $510 Америк, Польш улс гэхэд $270 Америк. Эндээс бид эхчүүдийнхээ хөдөлмөрийг хэрхэн үнэлдэг нь харагдаж байгаа. Бид эхчүүдийг бодитоор үнэлэх, баярлуулах талаар нухацтай бодох цаг болсон байна. Өнөөдөр алдар дихийн одонгоо авч байгаа ээжүүдийн дунд 3 хүүхэд төрүүлж өсгөн 4 дахь төрөлтөөр 3 ихэр хүүхэд төрүүлж алдар дихийн 1-2 дугаар одонгийн болзол хангасан 2 ээж байсан юм а. Тэдний нэг нь Сэлэнг. Гурлаа яг эзлэхийн ингээ өсгөр чинь ер нь л хөөрхөн штэ. Хоол ундаа идэхтэй бол зэрэг идэн, зэрэг өлсөн, зэрэг цанган. Бүх Монголынхоо ээжүүдтэй, өрсөөдтэй их үрсийн баярын мэнд хүргье. Хамгийн шудраг, хамгийн ариун нандан бахархал төгс одонгоо гардаж авсан ээжүүд үр хүүхдээ сайн хүн болгож улс орныхоо хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмэр оруулах нь бидний үүрэг гэж байлаа. Хүүхэд бол та бидний баяр ёслон амьдралын утга учир. Тиймээс хүүхдийн хөгжил, аюулгүй байдалд анхаарлаа хандуулж хэр буртаггүй тунгалаг ирээдүг бий болох нь хүн бүрийн оролцооноос хамааралтай гэдгийг онцолж байсан юм. Манай хүүхдүүд одоохондоо 10-11 настай бага байгаа учраас ерөнхийдөө би хүүхдүүдэд багаас нь сайн ярилцчээ гэдэг тийм л одоо нөгөө нэг хүмүүжлээс эхэлж байна. Маш товчхондоо бол сэтгэлээсээ бүүгэнд баялсан гэж ингирээсээ ангир ураг ялгаруулсан гэж энэ шагналыг өгч байгаа хаа. Тэгэхээр энэ бол хамгийн цагаан мөртэй шагналах хаал гэж би ингэж хамгийн сайнтай эмэгтэй ийм олон хүүхэд гаргах зориг төвчээр гаргадаг баха гэж би ингэж бодож байна. Тэгэхээр мэдээж өнөөдөр одон авсан эмэгтэйчүүдийнхээ ээжүүдийнхээ гэр бүлийнхэнд нь бүх сайхан ханиудад нь
баярын мэнд давхар хүргэх ёстой. Тэгээ төр засаг маань бас ингээд ээжүүдийн энэ хөдөлмөрөөхтэй үнэлээд бас ийм сайхан одоо гардуулах хийдэгт маш их баяртай байдаг. Тэгээ сэтгэл маш өндөр байна. Өөр хүүхдээ эрүүл саруул зөв төвшин өсгөж хүмүүжүүлэхдээ нь сэтгэл хангалуун байдаг та. Одоо үр хүүхдүүдээрээ бахарх чинь, ханаараа бахарх чинь миний үр хүүхдүүд эх орныхоо нэрийг өндөрт өргөсөн сайн тамирчид болон өсөн хүмүүжиж байгаа дэрхүүний хувьд баяртай байна. Энэ жил алдарт-хийн одон хүртэж байгаа 9465 ээжийн 611 нэгдүгээр одон, 8853 нь хоёрдугаар одонгийн болцол хангаж байна. Үүний 3670 ээж нь нийслэлийнх бол 5000 гаруй нь орон нутаг, 28 нь гадаад улсад амьдарч байгаа ээжүүд байна. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан Сүхбаатарын талбайд Монгол хүүхдүүд баярын өдрөлөг боллоо. Энэ үеэр соёл урлагийн тоглолт болж 1500 орчим хүүхэд багчуудад дуулж хуурдан хүүхдийн төлөөх байгууллагууд хийж хэрэгжүүлж байгаа ажлаа танилцууллаа. Энэ жилийн баяр өмнөх жилүүдээс ялгаатай нь гудамж талбай, цэвэр цэмцгэр, хүүхдийн аюулгүй байдлыг хангах аль багчид бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаж хэрэг зөрчил гараагүй байна. За түнчлэн автомашингүй өдөр болгож нийслэлийн төв замуудыг хааснаар хүүхдүүд чөлөөтэй зорчиж, дугуйр алког унаж илүү тав тухтай орчинд баярлалаа. Мөн энэ үеэр хүүхдийн төлөө ажилладаг байгууллагууд үйл ажиллагааныхаа талаар эцэг эхчүүдэд мэдээлэл өгсөн. Тухайлбал 2019-с 2020 оныг хүүхдийн хөгжил хамгааллын жил болгосонтой холбогдуулан ямар ажлуудыг үе шаттай их талаар алууныхан тайлбарлаж байлаа. Маргааш хүүхдийн баяр гээд нойр нь хөрөхгүй шүнжин тогтолцсон багчуудын нэг хэсэг нь энэ өдөр Монгол хүүхдүүд баярын арга хэмжээг үзсэн бол нэг хэсэг нь парк үндэсний цэцэрлэг түрээлэн орж баярлана гэж байлаа. Ээж маань одонгоо аваад хүрээд ирээд тэгээд бид нар хамт зураг авах болсон. Их хөрсөн баярын минь төргий. Ролкуна тэгээд гоё нөө гэр бүлтэйгээ цуг найзуудтайгаа цуг гарахыг л. Найзуудаа баярын минь төргий. Энэ өдрийг тэмдэглэх гол зорилго нь хүүхдийн эрхийг хамгаалж тэдэнд аюулгүй нийгмийг бий болгох нь хамгийн чухал. Гэтэл сүүлийн үед хүүхдийн эсрэг хүч хэрхийлэл, гэмт хэрэг зөрчлийн тоо буурахгүй байгаа юм а. Тиймээс бид цаашид хий хоосон зүйл ярилцгүйгээр хүүхдийн төлөө бодиттой ажлуудыг хийх хэрэгтэй. Үүнд зөвхөн төр хувийн хвшлийн байгууллагууд бус иргэн бүрийн оролцоо хамгийн чухал гэж Монгол Улсын ерөнхий сайд хүрлсөх хэлсэн юм а. Их хөрсөн энэ сайхан баярын өдөр үр хүүхдээ хамгаалцгаая Монгол эрчүүд минь. Одоо бид нар сэрэх цаг болсон. Эхнэр хүүхдээ хамгаалах цаг болсон. Өсгөж хүмүүжүүлэх цаг болсон үр хүүхдээ. Тэдэртээ бид нар цаг гаргаж зав гаргаж зарах цаг болсон байна. Анхаарал халамж тавих ийм цаг болсон байна гэдгийг одоо хэлхийг хүсэж байгаамаа. Ингээд бүгдээрэнд нэг хөрсөн баярын мэндийг хүргье. Аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Монгол Улсын 3 хүний нэг нь хүүхэд байгаа учраас бид цаашид зөвхөн баярын өдрөөр нь хүүхдүүдтэй анхаарах бус цаг үргэлж тэднийг анхаарч халамжилж хайрлаж байх хэрэгтэй. Хүүхдийн ирээдүг гэрэлтэй байлгахад хүн бүрийн оролцоо чухал юм а. Нарны гэрэл хүүхэд насыг цэцэг шигэн хайрлаа. Наашлах цагийн замыг товчлон цэнхлийн дугаан Одоо харин бид та бүхэнд дэлхийн улс орнууд хүүхдийн баярыг хэрхэн тэмдэглэн өнгөрүүлдэг талаарх мэдээлэл хүргэх гэж байна. Тэгэхээр өнөөдөр дэлхийн 50 гаруй улс орн олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. 6 дугаар сарын 1-нд хамгийн олон орн тэр дундан манай 2 хөрш болох Оросын холбооны улс бүгд найрамдагтад ард улсын ард иргэд хүүхдийн баяраа тэмдэглэдэг байна. Манай урд хөрш бүгд найрамдагтад ард улс 1950 оноос эхлэн энэ өдөр хүүхдийн эрхийг хамгаалах олон улсын өдрийг тэмдэглэж эхэлсэн байна. Хятадын сургуулиуд энэ өдрөөр тоглолт үзүүлбэрүүд, хээрийн аялал, хөтөлбөр кино наадам зэрэг хөгжөөнд арга хэмжээ зохион байгуулдаг уламжил тогтсон юм. Тухайлбал Гуанжу хотын зэрлэг амьтны хүрээлэнд олон улсын хүүхэд багшууд сугларч 100 шахам төрлийн бяцхан амьтны хамт олон улсын хүүхдийн баярыг тэмдэглэлээ. Хүүхдүүд саяхан мэндэлсэн ихэр лангуур сармагчин, ихэр хулсны баавгай, дэлхийд цорын ганц 3 ихэр хулсны баавгайтай танилцж, өөрийн гараараа хийсэн баярын бэлгэн өгсөн юм.
Түүнчлэн 14-өөс доош насны хүүхдүүд Бээжин хотын ордон музейд энэ баярын өдрөөрөө үн төлбөргүй зочлох эрхтэй байдаг учраас хөл хөдөлгөөн ихтэй байжээ. Хүн төрөлхтний бэлэг тэмдэг болсон зуны олимпийн 32 дахь удаагийн наадам ирэх 2020 оны 7 дугаар сард Японы улсын нийслэл Токио хотноо болно. Энэ наадмын тэмцээн уралдаан болон нээлт хаалтын үйл ажиллагаанд зориулан худалдан борлуулах нийт тасалбарын 10% тэнцэх хэмжээний тасалбар буюу 1 сая ширхэг тасалбарыг хүүхдүүдэд зориулан худалдах юм байна. Токиогийн олимпийн хорооноос мэдээлж байгаагаар зуны олимп болоод параолимпийн наадмын нээлт хаалтын ёслолын ажиллагаа болон тэмцээн уралдаануудыг үзэгчдэд зориулж нийтдээ 10.1 сая тасалбар гаргана гэсэн тооцоотой байгаа юм байна. Харин нийт тасалбарын хамгийн хямд өртгөөр борлуулах 1 сая ширхэг тасалбарыг зөвхөн хүүхдүүдэд зориулан худалдах юм. Худалдахдаа Японы улс даяар үйл ажиллагаа явуулж байгаа их дээд сургууль, бага дунд болон ахлах сургуулиудын сурагчид хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулан борлуулах юм байна. Борлуулалтын ажлыг хотын захиргаа удирдлагуудад зохион байгуулна. Токиогийн олимпийг зохион байгуулах хорооны мэдэгдэж байгаагаар Токио 2020 олимпийн наадмыг хамгийн олон хүүхэд үзсэн олимпийн наадам байх болно гэж мэдэгдэж байна. Өнөөдөр хүүхдүүдийн нүдэнд инээмсэглэл тодорч баярлаж тоглож наадах өдөр. Гэтэл зарим улс оронд баяраа тэмдэглэж чадахгүй айдас төгшөөртэй өдөр хоногийг өнгөрүүлж байгаа бяцхан хүрс маш олон байна. Дэлхийн хэмжээнд нийт хүүхдийн талаас илүү хувь нь буюу 2 тэрбум хүүхэд ядуурл, зөрчилдөн, өсгөлн зэрэг ямар нэгэн эрсдэлтэй орчинд амьдарч байна. Цагийн үрдийг сонгон үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээлэл цааш өргөжлүүлье. Хүүхдийн эрхийг хамгаалахад олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх зорилготой зөв тусгал аян 1 сарын хугацаанд орон даяар хэрэгжиж дууссан байна. Аян эцэг эхчүүд рүү чиглэсэн гэдгээр онцлогтой. Хүүхэд бол томчуудын тусгал юм. За тиймээс эцэг эхчүүд ухамсартай байж хүүхэддээ зөв үлгэр дуурайлал үзүүлэх нь буруу зүйл татагдах эрсдлийг 3 дахин бууруулж хамгаалдаг байна. Хүүхдийг ухаалаг сэтгэлийн тэнхээтэй зөв хүн болж төлөвшөхөд аав ээжийн оролцоо хамгийн чухал. Тэдний амьдрал дээр гаргаж байгаа алдаа бүрийг хүүхдүүд ажиглаж ингэж болдог юм байна гэсэн ойлголтыг багаасаа авдаг байна. Томчууд хүүхдүүдийн дэргэд ямар хөдөлгөөний хүүхэд түүнийг өөртөө тусгаж авдаг болох нь судалгаагаар тогтоогдсон. Жишээ нь гэмт хэрэгт холбогдсон 3 хүүхэд тутмын нэг нь гэр бүлийн ур амьсгал дотоод зөрчлийн улмаас буруу зүйлд уруу татагдсан байдаг байна. Тэгвэл зөв тусгал аяны талаар эцэг эхчүүд бид нарыг орж ижил хүүхдүүд хүмүүжиж байгаа. Тийм учраас бид нар өөрсдийн үг үйлдэл зүг байлгах юм бол хүүхдүүд маань зөв хүмүүс болно гэж бодож байна. Аль болох хүүхдүүдэд илүү цаг зарцуулаад. Эцэг бид нар өөрсдөө яг хүүхдийнхаа тусгал нь олдог. Тийм учраас бид нар өөрсдөө л зөв байвал хүүхдүүд маань ч гэсэн зөв хүмүүжлтэй болно гэж боддог. Мэдээж одоо томчуудыг дагаж багшууд байна гэдэг үйл хөдлөлд явдаг. Тийм учраас юм бол бид бүхэн бол одоо зөв үлгэр дуурайлал болж одоо зөв одоо ирээдүйн боловсон үеийн болон зөв ирээдүйн залуучуудыг одоо бэлтгэхийн тулд одоо хар багаас нь одоо бол энэ хүүхдийн хүмүүжлэлээр бол маш анхаарах ёстой гэж үзэж байгаа. Сүүлийн 3 жилийн хугацаанд 2800 гаруй хүүхэд гэмт хэрэг үлдэж 5000 гаруй хүүхэд гэмт хэргийн улмаас хохирсон байна. Хүүхдүүд хэвчлэн зодтолдох, танхаарах, булаах, хүчнэх гэмт хэргийн хохирогч болдог. Энэ нь мөн л томчуудын буруу үйлдэлээс улбаатай. Эцэг эхчүүд өөрсдөө зөв байж иж бидний үр хүүхэд зөв байх юм а. Цаашлаад хүүхдүүд бол бидний тусгал юм шүү гэдгийг л харуулахад зорж байгаа. Танаа аян явагдсанаас хойш бид үнэхээр завгүй өдрийнхөө төгсгөл хүүхдтэй зав гаргадаг билүү гэж боддог болсноо. Хүүхдтэйгээ бас чин сэтгэлээсээ ярилцаж тодорхой хэмжээгээр тэднийг ойлгодог болсноо. Ингэснээрээ манай гэр бүлийн уур амьсгал илүү халуун, илүү ойр дотно болж байгаа гэсэн маш олон сайшаал ирж байгаанаас энэ аян маань үр дүндээ өгж байгаа лөө гэж бодож байна. Манай улсын нийт хүн амын 35%-ийг хүүхэд эзэлдэг.
Тиймээс томчууд бид өдөр тутамдаа хүүхдүүдийнхээ ирээдүйн сайн сайхны төлөө зөв үлгэрлэн дуурайлт үзүүлэх нь тэдний эрхийг хамгаалах хамгийн чухал үйлдэл болох юм а. Баярын энэ өдөр хүүхдүүд эцэг эхээсэн төөрөх тохиолдол их гардаг. Тухайлх юм бол өнгөрсөн онд 60 орчим хүүхэд асран хамгаалагчаас төөрж цагдаагийн байгууллагад бүрдэгдсэн байдаг юм. Тиймээс энэ жил дахин ийм үйлдэл гаргахгүй тулд цагдаагийн өрсөн сэргийлэх алба хүүхдийг төөрөхөөс сэргийлж бугуувч зүүж аюулгүй байдлыг нь ханган ажилласан байна. Өнөөдөр баярын арга хэмжээнд хэвжирмийн цагдаагаас 600 алба хаагч, замаас 500 алба хаагч, нийт 1100 алба хаагч хүүхдийн аюулгүй байдлыг хангах нийт хэвжирм хамгаалах чиглэлээр ажиллаж байна. Дээрээс нь цагдаагийн байгууллагаас яг одоо энэ бугуувчийг хүүхдүүдийг төөрхөөс өрсөн сэргийлэх чиглэлээр тарааж байгаа. За энэ бугуувчин дээр одоо ээж аавынхаа утасны дугаарыг бичээд хүүхдүүдийн гарт зүүж байгаа. За энэ нь өөрөө бас маш их ач холбогдолтой. Дээрээс нь ямар нэгэн байдлаар хүүхдийн биед одоо ямар нэгэн хор нөлөөгүй юм байдлаар одоо хийгдсэн байгаа. За энэ бугуувчийг бас гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газартай хамтраад тарааж байна. Өглөөнөөс хойш бол одоо эцэг эхээсээ төөрсөн нэг хүүхэд, бага насны нэг хүүхэд олсон. За цагийн дотор эцэг хийн олоод хүлээлгэж гисэн байгаа. Өөрөөр ямар нэгэн байдлаар зөрчил тутагдлыг байна. Бас нийт жолооч зөрчилд анхааруулах зүйл байна. Нэгдүгээр одоо нөгөө хүүхдийн баярын өдөр болж байгаа учраас хөдөлгөөнд маш өндөр анхаарал болгоомжтой. Замын хөдөлгөөнд заасны дагуу зөв оролцох зайлшгүй шаардлагатай байна. Хоёрдугаар манай цагийн цагдаагийн албаныхан явгнаар хөдөлгөөнд оролцож байгаа иргэдийнхээ хөдөлгөөнийг дэмжиж одоо явган зөрчигчнараа төлхөө явуулж тэр эрсдлээ явж байгаа тэр эрсдлүүдээс явуулна л да. Гэхдээ явгнуудаа дэндүү нөгөө дэмжиж ажиллаж байгаа шүү. Зам хөдөлгөөнд өрөмөнд оролцох үеийн сахилах соёл аюу маш их өндөр болсон шүү дээ. Манай хөдөлгөөнд оролцогч нар маань сахилах соёлтой болсон, бие биендээ хүндэтгэлтэй ханддаг болсон. Ийм юмнууд нэмэгдээл байгаа. Хүүхдүүдэд зориулсан баярын үйл ажиллагааны ихэнх нь хотын төв орчинд болдог. Гэтэл хотын захад амьдарч байгаа хүүхдүүдэд баярын өдрөн хөгжилтэй, дурсамжтай өнгөрөх газар хомс байдаг юм. Харин энэ жилийн хүүхдийн баяраар Баян хушууны зүүн салаанд байрладаг эд шидийн орон төв хүүхдийн инээд хөөрөөр дүүрэн байлаа. Эд шидийн орон хүүхэд хамгаалал хөгжлийн төв 2 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ төвд хүчирхийлэлд өртсөн хүүхдийг хамгаалах, өсвөр насны хүүхдэд зориулсан сэтгэл зүйн зөвлөгөө өгөх төв, цэцэрлэг, номын сан, эцэг эхийн боловсролын төв зэрэг маш олон төв үйл ажиллагаагаа явуулдаг. Зүүн салааны хүүхэд багчууд, эцэг эхчүүдийн хувьд эд шидийн орон нь хамгийн очих дуртай газруудын нэг болжээ. Хүүхдийн баярыг тохиолдуулан энэ төв зохион байгуулсан чихэрнээс үнэтэй дурсамж өдөрлөгийг 5 богд фудс пицца компани ивенттгсэн байна. Хүүхдийн баяраар бид нар одоо нэг л өдөр хүүхдийг хамгаалал те хүүхдэд анхаарал тавиад өнгөрчдөг биш өдөр болгон хүүхдэд одоо хайртай байдаг байя хүүхдэд хамгаалдаг байдаг байя түүнээс гадна зүгээр бэлэг ингээд хараагаад өнгөрдөг биш тэр хүүхдүүдийнхээ амьдралдаа хизээч мартахгүй тэр сайхан дурсамжийг нь бид нар энэ өдөр бэлгэлье гэсэн ийм агуулгатайгаар бол хийж байгаа. Манай пицца брендийн 5 жилийн энэ 7 дугаар сар тохиож байгаа. Үүнтэй холбогдуулан бид нийгмийн хариуцлагынхаа хүрээнд энэхүү эд шидийн орны төслийн хамт олонтой хамтраад чихэрнээс үнэтэй дурсамж хэмээх энэхүү арга хэмжээг одоо ивент тэгэхээр шийдвэрлсэн байгаа. За энэхүү арга хэмжээг ивент гэж байгаа манай гол зорилго бол ерөөсөө хотын одоо төвөөс аслагдмал дүүргүүдэд амьдардаг хүүхдүүдэд нэг өдөр ч гэсэн инээд баясал өгчтэй тэр хүүхдүүдэд дурсамж үлдээхийн тулд бид нар энэхүү арга хэмжээг бол ивентэд оролцож байна. Лантуун дохиод төрийн бас байгууллагаас хүүхэд хамгаалал хөгжлийн чиглэлд цаашид үйл ажиллагаагаа илүү өргөжүүлэхээр ажиллаж байгаа юм байна. Тухайлбал энэ зүүн хотын зүүн захт улаастай эцэст энэхээс илүү том газарт илүү том эд шидийн орон 2 төвийг барьж байгаа юм байна. Бид нэгэн өнөр бүлийн баярын өдрийг сурвалжиллаа. Нийслэлийн Баян зүрх дүүргийн 26 дугаар хорооны иргэн Батцүхийн ам бүл сургуулаа аав нь томилолтоор явсан тул энэ жилийн баярын гол зохион байгуулагч нь ээж Бат Тунгалаг болсон гэж хүүхдүүд нь ярьж байна. Бат Тунгалаг өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчөөс алдарт эхийн 2 дугаар одонгон гардан авчээ. Тэдний хувьд хүүхдийн баяр хамгийн том баяр байдаг байна. Хүүхдүүдтэйгээ босоод өчигдөр орой бол бүх баярын бэлтгэлээ хангаж онсон. Тэгээ өглөө хүүхдүүдийнхээ цай уулыг хийгээд тэгэл бүгдээрээ баяртаа явцгаасан. Манайх бол нөгөө ах дүүгээрээ нийлж гадуур гарцгаадаг. Тэгээд салхинд гардаг. Бага байхдаа 6 сарын 1-ээс хоног тоолж хүлээдэг байсан. Тэгээд аав ээжийнхээ ажлын хамт олон бид нарыг хүлээж авдаг. За өнөөдөр алдарт эхийн 2 дугаар одонг авсан. Тэгээд 2 дугаар одонг аваад маш их баяртай байна. Хариуцлагатай. Юмд хариуцлагатай байхыг их сургадаг да. Ихэд бол хүүхдийн баяр гэдэг чинь хүүхдүүд бидний эрхийг хамгаалах ихэд бол биднэрт ихэд
ямар нэгэн зүйлээс аюулгүй орчинд ойлгодог тиймэрхүү баярлалын байгууллага гэж би өөрөд бол боддог өөрөө. Энэ жилийн хүүхдийн баяр нь ямар болж байна? Энэ жилийн хүүхдийн баяр бол миний хувьд бол их онцгой байсан. Яагаад гэвэл манай ээж алдар тхийн 2 дугаар удаа авсан. Би үнэхээр их баяртай байгаа. Манай аав ээж үргэлж намайг хүлээж авдаг, үргэлж ойлгодог учраас би аав ээжтэй дуулах чөлөөтэй илтгэлтэй. Ээжийн сургаал найрсаг хөрхөн ааштай байвал найзад олон тавиадаг гэсэн Цагийн ээж авбал урт насалдаг гэсэн Эрдэнэ ном их сурвал эрхэм баян тэр гэсэн ээж надад ингэж загсан эрхэмлэн санаж яваарай гэсэн. Найзад таалаа ангих бүх хүүхдүүд баярын мэнд төргий. Гэр хорооллыг хөгжүүлэхэд техник технологийн дэмжлэг үзүүлэх дэд төслийн хүрээнд нийслэлийн 3 сургууль нэг цэцэрлэгт хог хаягдлыг дахин ашиглах талаар сургалт явуулжээ. Сургалтанд хамрагдсан хүүхдүүд өнөөдөр өөрсдийн бүтээлээр танилцууллаа. Цаасан хайрцаг, ундааны сав, даавны өөдөс, сорол гэх мэт зүйлсээр эдгээр бүтээлийг уралжээ. Ийм чадамжийг эзэмшүүлэх сургалтанд нийслэлийн сонгон хайрхан дүүргийн 261-р цэцэрлэг, 67, 76, 105 дугаар сургуулийн сурагчдыг хамруулжээ. Хааны чим гисэн хаягдл мөнгөлөг цаас хаягдлгээ бас кордон цаасаар ашиглаж хайчиж бодож хийсэн. Машины суудлын зөөлөвчин одоо эргэн материалуудаар хийсэн. Дотор нь юу байгаа вэ? Хог зөөлөн материал одоо даавны өөдөс үзлээ. Энэ нь одоо ширээний чимэгл хаягдл ингээд савхаар тэгээд даавны өөдөс нэг хувцар бүглөөр гэж хийсэн байгаа. Ширээн дээр ингээд салфеткны хажууд ингээд чимэгл одоо тавьчихдаг. Хүүхдүүдийн бүтээл сэтгэлгээг хөгжүүлэх, байгаль орчин, урлагийн боловсролыг олгох, нөгөө талаар хог хаягдлыг дахин зөв зохистой ашиглах сэтгэлгээг төлөвшүүлэхэд хөтөлбөрийн зорилго оршиж байгаа юм байна. Анх бол өөрийнхөө бүтээлийг хийх аргаа сайн олохгүй байсан. Сүүлдээ багшаа энэ хог хаягдлаар чи ийм олон сайхан бүтээл хийж болдго юм байна. Бид нар зөндөө их юм хийж сурлаа гэд одоо дэлгэж тавьсан бүтээлүүдээр өөрсдөө сая бахархаа зөндөө их гоё гоё зүйлүүд ярьчихлаа. Зөвхөн сурагчдаас гадна цэцэрлэг сургуулийн багш ажилтан эцэг эхчүүд жинхүү сургалтад хамрагдаж цаасан шуумлын аргаар гар урдлын бүтээл хийж сурсан байна. Улаанбаатар хотын засаг даргын тамгын газар Азийн хөгжлийн банктай хамтран хэрэгжүүлж байгаа энэ хөтөлбөрийн цар хүрээг цаашид улам нэмэгдүүлж гэр хорооллыг хөгжүүлэх, бага дунд орлоготой иргэдийг дэмжихэд чиглүүлэх юм байна. Үүний тулд тус хороонд бизнес инкубатор төвийг барьж дуусгаад удахгүй ашиглалтад оруулах гэж байгаа юм байна. Удаан хугацаагаар ажил хийгээгүй гэртээ суудсан ур чадвар байхгүй ч байдаг юм уу, эсвэл мэрэгжил эзэмшээгүй, эсвэл мэрэгжлээ сайжруулах одоо мэрэгжил дээшлүүлэх сонирхолтой авах юм бол бизнес инкубатор төв мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн одоо үйл ажиллагаанд хамрагдаад сайжруулах боломжтой. Гэр хороолол зөвхөн дэд бүтцийн бүтээн байгуулалтаас гадна нийгэм чиглэсэн бүтээн байгуулалт шаардлагатай гэж нийслэлийн удирдлагууд үзэж байгаа юм байна. 261-р цэцэрлэг бизнес инкубатор төвийн барилга нь дээрх зорилтын хүрээнд хийгдсэн ажил юм байна. Цагийн үрдтэй хамт үзэгч та бүхэнд баярлалаа. Завхан аймгийн Улаастай сувын цэцэрлэгийн хүүхдүүд жил бүрийн хичээлийн жилийнхээ төгсгөлд сурсан мэдсэн зүйлээ аав ээжидээ тайлхнадаг уламжлалтай. Энэ жил 270 хүүхэд уран хөдөлгөөнд гимнастик хийлээ. Өнгөрсөн жил хүүхдүүд бүжгийн төрлөөр тайлангаа тавьж байсан бол энэ жил уран хөдөлгөөнд гимнастикийг хэрхэн сурснаа харууллаа. Цэцэрлэг бүр өөр өөрийн уран хөдөлгөөнд гимнастика зохиомжлон харуулжээ. Бүжиглэх гоё байсан. Би багш нартай баярлж биднэрт ийм гоё дасгал зааж өгсөн болгоод би багштай маш их баярлж бид нар алтан медаль авлаа. Намайг мараад ирдэг би 5 настай надад ийм гимнастик гоё байсан. Миний мөрөөдөд бийсэн. Багш нар бүжгийн хөдөлгөөний заах арга барилд харилцан туршлага солилцож ур чадвараа нэмэгдүүлснээр хүүхдүүдээ илүү хурдтай хөгжүүлэх боломжтой болж байгааг хэлж байлаа. Нийслэлийн үйл ажиллагаа маань
хүүхэд нэгүрийн хөгжлийг дэмжсэн, хүүхэд нэгүрийн уран хөдөлгөөнд гимнастикийг хийж сургасан, эрүүл мэндийг нь дэмжсэн, хөдөлгөөний эрсдлийг нь дэмжсэн энэ үйл ажиллагаа явуулж байгаагаараа онцлог юм аа. Гол тулгуур хүч маань эцэг эх байдаг. Энэ хүүхдүүдийн хувцс, энэ хүүхдүүдийн хэрэгэл, энэ бүгдийг бол дандаа эцэг эхчүүд маань хийж өгдөг байгаа. Харин хүүхдүүдийн одоо хэрэглэгдэхүүнийг бол манай багш нар өөрсдөө хийдэг. Хөдөлгөөнд гимнастик хийснээр хүүхэд бүр хөдөлгөөний эвсэлтэй, тэсвэр хатуужилтай, гоо сайхны мэдрэмжтэй болж хүмүүжихээс гадна хүүхдийн бие бэлтэр, тарих хөгж төрөө онцлогтой байна. Хүүхдүүд тайланд өдрөлгөөрөө мөн Монгол бүжиг хийлээ. Энэ үеэр хүүхдүүдийг Завхан аймагт сурган заах аргын байгууллага үүсч өгчсөний 60 жилийн ой медаль болон гарын бэлгээр шагнасан байна. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөж Төв аймгийнхан 3 дахь жилдээ шилдэг хүүхдүүдэн шалгарууллаа. Энэ жилдээ сурлага, урлаг спортоор манлайлсан 140 гаруй хүүхэд амжилтын од медалийн эзэн болсон байна. Аймаг орон нутагта төдийгүй дэлхийн тавцанд эх орныхоо нэрийг гаргаж яваа хөдөлмөрч авьяаслаг хүүхдүүдийг инхүү шагнаж байна. Энэ онд амжилтын од медалаар 148 сурагчийг шагналаа. Үүнээс 42 сурагч нь спортоор, 44 нь урлагаар, 62 сурагч сурлаг хүмүүжлээрээ манлайлж шилдгээр тодорчээ. Турк улсын Анталия хотод зохиогдсон дэлхийн арга сурагчдын дэлхийн арга тэмцээнээс хөрөл медаль авсандаа их баяртай байна. Гаргасан амжилтууд их юм л одоо аймгийнхаа 6 удаагийн аварга улсын алт хөрөл медальт, Азийн мөн хөрөл медаль тавьж байгаа. Би шатар спортоор голчлох хичээлдэг. Хамгийн сүүлд гаргасан том амжилт аймгийн хошоо аварга болж исэн. Азийн копи буюу Монголд болсон Азийн зүүн бүсийн аваргын тэмцээнээс хөрөл мөнгөн медаль авсан хосын төлөөр тэгээд дэлхийн аваргын хөрөл медаль авснаар ийм амжилт явж байна. Аймгийн аварга шалгаруулах даамны тэмцээнээс хөрөл медаль хүртээд байгаа. Олон улсын болон улсын чанартай тэмцээн уралдаанд оролцоход хүүхдүүдийн хичээл зүтгэлээс гадна хөрөнгө санхүүгийн асуудал тулгардаг тухай тэд хэлж байна. Тиймээс хүүхдийн хөгжлийг дэмжихэд орон нутаг улсаас анхаарч өгөхийг тэд өөрсдийн дуу хоолойгоор дамжуулан илэрхийлж байлаа. Баярын энэ өдөр мөн хүүхэд багчуудад зориулсан ирээдүйн аваргууд 2019 өдрөлөг боллоо. Энэ үеэр бусаддаа үлгэр дуурайлал болж, хоббигоо бодиттой ажил болгож, мөрөөдөлдөн хүрсэн хүүхдүүд илтгэл тавьсан юм а. Мөн байгаль орчин дээлтэй санаачлаг гаргаж, түүнийг хэрэгжүүлсэн хүүхдүүд ч гэсэн арга туршилгаан бусаддаа хаваалцлаа. Сурагч Залбаа баяр өнөөдөр найзуудтай зориулж тууштай байдал сэтгээр илтгэл тавилаа. Түүний хувьд тууштай байсаар мөрөөдөлтөд хүрээ зогсохгүй хүссэн салбартаа амжилт гаргаж аз жаргалтай амьдрна гэж үздэг байна. Тууштай байх нь бол амжилтад хүрэх яг нэг зам. Одоо бид нар яг өөрсдийнхөө сонирхсон юмаа заавал хийж, сурж, туршиж үзснээр тэр замаар явхад амжилтад хүрнэ гэсэн үг. Үр дүн гарна. Тийм, үр дүн гарна. Яг энэ сэдвээр илтгэл тавьсан чинь хүүхдүүд юу яаж хүлээж авч? Ер нь бол миний бодлоор хүүхдүүд тэр сэдвээс юм сурч авсан байх. Тэгээд хамгийн гол нь ер нь тууштай явах гэдэг юм нь чухал гэдэг ойлгосон байх гэж бодож байна. Дэлхийн аварга. Ямар медаль? Алтан медаль авсан. Хизээ авсан? 2018 онд. Дараагийн тэмцээн хизээ? Дараагийн тэмцээн 6 сарын 15-нд. Чи 7 хоногт ер нь хэр их бэлтгэлээ? 7 хоног 4 бэлтгэлээ. Яг л ийм өөрийн гэсэн үзэл бодолтой зорилготой хүрсэн манлайлагч хүүхдүүд өнөөдөр илтгэл тавьсан. Энэ нь хүүхэд багаасаа хүсэл мөрөөдөлтэй зорилготой байж амжилтанд хүрэх үндэс болно гэж зохион байгуулагчид онцолж байлаа. Эерэг манлайлал, эерэг хандлага, ерөөсөө эерэг хандлагатай байхад бол ямар ч одоо хүссэн зүйлдээ хүрч болно гэдэг одоо юуг бол авч байгаа. Хүүхдүүд бас илтгэл тавилаа. Тэгээд бусад одоо багчуудтай үлгэр дуурайл өгөх, нэгнээсээ суралцах гэл маш одоо олон сайхан зүйлүүд тэгээд хүүхдүүд бол энэ арга хэмжээс бол авч байгаа байх гэж бодож байна. Өөрийгөө сорж үзэх юмсан ийм хүүхдүүдийг бид нар дэмжиж өөрсдөө бүтээлийг нь найз нөхдөн сурчлуулах, туршлага солилцуулах гэсэн байдлаар хийж үзсэн. Тэгээд энэ маань өөрөө бидний одоогийн харсаагаар бол их тийм гоё арга хэмжээ болсон санагдтыг. Тэнд орсон хүүхдүүд их тийм сэтгэл хангалуун ажралтай байсан. Тэгээд 2 дахь жилдээ зохион байгуулж байна. Энэ удаад бид нар арай өргөн арга хэмжээгээр буюу ирээдүйн энтерпренер болон ирээдүйн аваргууд гэсэн сэдвийн дотор хийж байгаа. Ирээдүйн аваргууд 2019 өдрөлгийг голомт банк Шангрила зочдуудад BRB компани хамтран зохион байгууллаа. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр нийслэлд үйл ажиллагаа явуулдаг музейнүүд хэрхэн ажилласан тухай бид сурвалжлаа. Энэ өдөр зөвхөн үлэг гүрүүлийн музей л хүүхдүүдэд үн төлбөргүй үйлчилгээ үзүүлсэн байна.
Хүүхдийн баярын энэ өдөр өлөг өрөвлийн төв музей жил бүр хүүхдүүдэд үн төлбөрийг үйлчилдэг. Амралтын өдрүүдэд 200-аас 300 хүүхэд үйлчлүүлдэг энэ музей баярын өдөр 500 гаруй бяцхан зочдод үйлчилсэн байна. Өлөг өрөвлийн музейг үзснээр бол маш их юм мэдж авна. Хамгийн их таалагдсан юм эртээр үед холдураас олсон гэдэг нь гоё юм да. Барьж үзмээр л даанч барьж болохгүй. Надад таалагдж байгаа нь энэ яг өлөг гөрүүлүүдийн яс өндөгнүүд нь. Үнэхээр гоё юм байна. Яг одоо орж байгаа болохоор гоё зүйлүүд их юм байдаг. Хүүхэд залуучуудын хамгийн ихээр сонирхон үздэг байсан байгалийн түүхийн музей үе таалгаа хаагаад олон жил болж байна. Харин үндэсний музей болон Богд хааны ордон музей энэ өдөр хүүхдүүдэд зориулсан ямар нэгэн тусгай үйлчилгээ үзүүлээгүй гэдгийг мэдээлсэн. Өнөөдөр хүүхдүүдэд зориулсан баярын тоглолт, тоглоомын үйлчилгээ олон байсан ч хүүхдийн танин мэдхийг хөгжүүлэх чиглэлийн үзүр үйлчилгээ дутагдaltaй байгааг эцэг эхчүүд мөн хэлж байлаа. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөж Орхон аймгийн төв Амрын талбайд бид нэг гэр бүл өдөрлөгийг зохион байгуулжээ. Өдөрлөгт ерөнхий боловсролын сургуулийн 5,000 гаруй сурагч оролцлоо. Бид нэг гэр бүл төслийн хүрээнд улсын хурлын гишүүн Сод Билгийн санаачлагаар Орхон аймагт 3 дахь жилдээ төгсгэнгийн сурагчдын мэргэжил сонголтод туслах сургалт мэдээлэл хийж байжээ. Энэ удаад орон нутгийн хүүхэд багчуудад оюуны хөрөнгө оруулалт хийж 5,000 гаруй номыг гардуулан өглөө. Энэ удаа ерөнхий боловсролын бүх сургуулийг хамруулсан бид нэг гэр бүл гэж хөтөлбөрийг одоо санаачилж эхэлж байна. Бүх ерөнхий боловсролын сургуулийн 25,000 гаруй хүүхдүүдийн зургийг авч одоо сургууль үрээр нь анги үрээр нь ингэж ном болгож бэлгэлж байгаа. Энэ нэг гэр бүл гэдэг хөтөлбөрийнхаа хүрээнд би цаашаа бас хэд хэдэн арга хэмжээ зохион байгуулах гэж бодож байгаа. Сайхан ном болсон байна гэж харж байна. Ингээд хүүхдүүд бие дэлгэж хараад бие биенийхээ миний зураг байна. Энэ минийх энэ нэг манай ангийнхны зураг байна гэдэг айгүй сайхан сэтгэлдтэй байна тий. Өнөөдөр болохоор ингээд Сод Билгийн гишүүн маань ингээд биднэрт ингээд сургууль дээр маань ном бэлгэсэн байгаа. За үнэхээр их талархаж байгаа илэрхийлье. Манай сургуулийн хувьд бол дөнгөж байгууллагаа жил гаруйхан болж байгаа. Бид бүхний хувьд түүхээ одоо үнэн зөв бичиж үлдээнэ гэдэг бол маш чухал. Тэрний одоо эхлэл энэ ном болж байна. Өдөрлөгийн үеэр сургууль тус бүрээс урлагийн тоглолт үзүүлбэр үзүүлж, үе тэнгийн найз нардан мэндчилгээ дэвшүүллээ. Дараагийн сурвалжлагыг манай сурвалжлагч Үүлэн Солонго зурлаач мөнх жаргал нар бэлтгэсэн юм. За бүгд найрамд Турк улсад 400 орчим монгол оюутан суралцж байна. Тэдний 350 орчим нь тус улсын засгийн газрын тэтгэлэгт хамрагдсан байна. Туркд төгсөгчдийг Европын орнууд ажилд авах сонирхол өндөр байдаг байна. За бид Эскишехир хот дахь монгол оюутнуудтай уулзсан. За энэ жижиг хотод Туркийн томоохон их сургуулиуд байрладаг юм байна. Бүгд найрамдах Турк улсын нийслэл Анкара хүн амын төвлөрөл ихтэй томоохон хот Истанбулын яг дунд нь оршдог энэ хот 900 мянга орчим хүн амтай. Хотыг оюутан залуус аж үйлдвэр хөдөө аж ахуй тодорхойлдог юм байна. 3 жилийн өмнө Эскишехир хотод 50 гаруй монгол оюутан суралцж байсан бол ихэнх нь төгсөж одоо 10 гаруй оюутан бизнесийн удирдлага, архитектор, эдийн засагч, статистикч, олон улсын харилцаа зэрэг мэргэжлэр суралцж байна. Миний хувьд маш завгүй байдаг. Тэгээд өөрийгөө айл болгохтой ажиллаж маш түүхий байгаагаад ер нь Туркид ирээд гэхдээ ухаарсан. Архитектор мэргэжлээс сурдаг байгаа юм. Ногоон байгууламж амар дэмжиж өгсөн. Тэгээд ингээ сургууль доторч тэр сургуулийн гадны явсан ч тэр тийм байдаг болохоор тэр нь ер нь их зөв юм шиг санагддаг л та. Төгсөөд
одоо нөгөө YouTube-ээр суваг нэгээд дэлхийгээр аялж блог хийж хөтөлж тийм л болно. Тийм л төлөвлөгөөтэй байгаа. Ер нь бол хийгээд эхэлсэн байгаа. Тэгээд одоо юугаа сувгаа нэгээд контентуудаа хийгээд эхэлнэ. Энд Монгол оюутнууд бакалавр, магистр, докторийн төвшөнд суралцж байна. Туркийн нэр хүндтэй сургууль сурах нь тэдэнд их боломж нээж өгдгийг хэллээ. Оюутнуудын тав тухыг хангадаг тал дээр манай Монгол бол жоохон муултаа. Номын сан ер нь бүх л юм ерөөсөө оюутнуудыг сурахын төлөө зориулагдсан байдаг. Эскишехэр хотод суралцдаг монгол оюутнуудыг тусгаттах өргөмжит консул Илхан Косе дэмжиж тусалдаг байна. Энэ хотын унгаа иргэн тэрээр 3 жилийн өмнө Монголын өргөмжит консул болжээ. Манай хот Түрктэй хүн амьдрахад Тата хотын дээгүүрт бичигддэг. Гэмт хэрэг зөрчлийн гаралт бараг байхгүй. Маш тайван амгалан. Миний хувьд өргөмжит консулаар ажиллах явцдаа Анкара хотод суугаа Монгол улсын элчин сайдын яамтай байнгын холбоотой ажилладаг. Би Түрк улсад сурч байгаа монгол оюутнуудын дунд соёл спортын наадмыг 2016 онд амжилттай зохион байгуулж байсан. Ойролцоогоор 200 гаруй оюутан оролцсон юм а. Монгол орныг сурталчлан таниулах сайхан үйл ажиллагаа болсон. Хоёр орны харилцаа сүүлийн жилүүдэд эрчимтэй идэвхжиж байгаад баяртай байна. Турк улсад Монголын 2000 гаруй залуу суралцаж төгссөн. Одоо жилдээ 20-25 оюутан Туркийн засгийн газрын тэтгэлгээр суралцаж байна. Манай талаас энэ тоог нэмэх саналаа холбогдох төлөөллүүдэд нь тавьжээ. Гадаад оюутан эсвэлэг сурах ажлыг хариуцдаг одоо гадаад зугаа Турк иргэдэд туслах байгууллаганд дарахтаа уулзаад ярихад бол Монголд олох засгийн газрын тэтгэлгийн хэмжээг бид ямар ч хэлсэн эх жилүүдэд бол 50-аас доош болохгүй байх юм бодлого төлөвлөгөөтэй байна гэдэг нь хэлж ийн л дээ. Тэгэхээр энэ салбарын хамт ажиллагаа ялангуяа Туркийн засгийн газрын тэтгэлгээр одоо сурах оюутны тоо бол цаашаа бас хийм байх юм байна гэж ойлгож байна. Турк улсад төгсөгчдөд Европын зах зээл компаниуд үргэлж нээлттэй байдаг. Учир нь төгсөгчд нь ажилдаа хариуцлагатай ханддаг байна. Бельгийн хаант улсын Антверпен хотод амьдарч байгаа монголчууд жил бүрийн өдийд шагаан харван тэмцээн зохион байгуулдаг уламжлалтай юм байна. 11 дахь жилдээ болж байгаа энэхүү тэмцээнээс манай Бельги дахь сурвалжлагч Батбаяр мэдээ ирүүллээ. Элчин сайдын яамны нэрмжит энэ тэмцээн зорио атсан хүн бүрт нээлттэй байдаг юм байна. Энэ удаагийн тэмцээнд Европын холбооны 10 улсад амьдардаг монголчуудын төлөөл 160 гаруй харваач цэц мэрэгний соржээ. Энэ жилийн тэмцээнд Монгол улсаас Монгол улсын үлэмж дархан мэрэгэн спортын мастер төвшин жаргал, Монгол улсын мэрэгэн баясгалан зэрэг авраг мастерууд залуу харваачид ч өргөн бүрэлдэхүүнээр оролцсон байна. Энэ жилийн тэмцээнд Монгол улсаас Монгол улсын үлэмж дархан мэрэгэн спортын мастер төвшин жаргал, Монгол улсын мэрэгэн баясгалан зэрэг авраг мастерууд залуу харваачид ч өргөн бүрэлдэхүүнээр оролцсон байна. Монголын шагаан харваа холбооны Европ дахь нэгдсэн салбар холбоо нь Европын холбооны 12 улсын суулцад салбар зөвлөлтөөр үйл ажиллагаа явуулж энэхүү сайхан дуут наадгал шагаан харваагаа сурчилсаар Монгол соёл өвөө тээсээр үйл ажиллагаа явуулсаар ирлээ. Анх бол 4 багт 2019 оны 4 сарын 14-нд эхэлж байсан бол өнөөдөр зааландаа багт ийм сайхан харваа болж байна. Багийн харваан тэргүүн байранд мөнх хотхон ахлагчтай Бельги улсын баг харваачид, дэд байранд Бацаахан ахлагчтай Швед улсын баг харваачид орсон байна. Энэ жилийн тэмцээний гол онцлог нь Бельги улс дахь Монгол шагаан харвааны мэргэд салбар зөвлөл анх удаа Монгол улс дахь Ахмад шагаан харвааны холбоотой хамтран чавхны төрлөөр эмэгтэй багийн болон хувийн цуваа харвааны нээлттэй нөхөрсөг уулзалт тэмцээн зохион байгууллаа. Монгол шагаан харвааны мэргэд салбар зөвлөл анх удаа Монгол улс дахь Ахмад шагаан харвааны холбоотой хамтран чавхны төрлөөр эмэгтэй багийн болон хувийн цуваа харвааны нээлттэй нөхөрсөг уулзалт тэмцээн зохион байгууллаа. Төв аймгийн Баян цогт суманд стандартад нийцсэн спорт зал ашиглалтанд оржээ. Спорт залыг улс болоод аймгийн төсвийн 700 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар барьсан байна. Баян цогт сум нь 2000 гаруй хүн амтай. Үүнээс 500 гаруй залуучууд байдаг. Залуус сум орон нутагта зориултын заал талбай байхгүйгээс аймгийн төв рүү орох эсвэл нийслэл хотод очиж тэмцээн уралдааны бэлтгэлээ хангаж чөлөө цагаа өнгөрөөдөг байжээ. 2019 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар ингээд спорт зал маань нээлттэй байна. Мөн өнгөрсөн жилүүдэд 18 онд бүтээн байгуулалтын ажлууд эхэлсэн байж байгаа. Суманд хийд баригдсан. Мөн тамгын газрын хашаараа янзлах, яслын хүндэтгэлийн өргөө, төсөвт байгууллагын гадна басаад зэрэг ажлууд ерөөхдөө хийгдээд эхэлсэн байж байна. Бүгд гэрээ
контрактаа хийсэн одоо ингээд ажилдаа ороод байж байна. Манай суманд спорт зал шинээр баригдсаноор л одоо сургуулийн хүүхдүүд маань спорт тоглоомор хөөгч, илүү хөгжих бол боломж үе таалга бол нэгдэж байна. Манай сургуулийн спорт зал бол яг стандарт бус тийм зал байдаг. За тэгээд ингээд том залтай болсондоо бол сум сургуулийн залуучууд хүүхдүүд маань бол хөгжих боломж илүү нэгдэж байна гэж үзэж байна. Энэ зал нэгдснээр бол одоо бид нар ингээд чөлөө цагаа боловсон зөв өнгөрүүлэх бол боломж нэгдчихлээ. Одоо энэ өнөөдөр нэгдснээр бол бид нар одоо ингээд чөлөө цаг одоо ер нь бие биедраа хөгжүүлэх бүх боломж ирэх гэдэг ингээд бүрдлээ гэж ойлгож байгаа. Суманд спорт зал ашиглалтанд орсноор хүүхэд залуучууд төдийгүй малчид ч чөлөө цагаараа спортоор хичээлэх боломж бүрдэж байна. Шинэ залны барилгыг сан түндэр компани гүйцэтгэжээ. Үзэгчдээ Цагийн мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Өнөөдөр та бүхэнд олон улсын мэдээллийг өгөхөөр орчуулагч редактор Ариун Чимэг студид бэлэн болсон байна. Орой өдрөө Ариун Чимэг. Орой өдрөө. Тэгэхээр Аз номхон далайн аюулгүй байдлын дээд хэмжээний уулзалт энэ өдрүүдэд бас Сингапурт болж байгаа. Уулзалтаар жухамгүй ямар асуудлууд яригдж байна? Уулзалтаар Аз номхон далайн улс орнуудын аюулгүй байдалд тулгарч байгаа сорилт бэрхшээлийн талаар ярилцж байна. Энэ мэдээг эхлээд үзүүлээ. За энэ өдрүүдэд Сингапурт Аз номхон далайн аюулгүй байдлын дээд хэмжээний уулзалт Шангрилагийн 18 дахь яриа хэлэлцээ үргэлжилж байна. За Шангрилагийн яриа хэлэлцээгээр Америк нэгдсэн улс болоод бүгд найрамдагтаар улсын харилцаа тогтвортой байхын чухлыг мөн бага улсуудын дэлхийн дэг журмыг сахиулахад гүйцэтгэх үүрэг оролцоог голлон хэлцэж байна. За Хятад Америк харилцааны үл ойлголцол байр суурьны зөрүүтэй байдлаа арилгахгүй бол одоо дэлхийн эдийн засагт аюулгүй байдалд сөрөг нөлөө үзүүлж болзошгүйг Сингапурын ерөнхий сайд анхааруулсан байна. Америк болон бүгд найрамдагтаар улс олон тэрбум Америк долларын дүнтэй хоёр талын бараа бүтээгдэхүүнд харилцан татвар нэмэгдүүлэхээр болсон нь дэлхийн бодлого тодорхойлогч хоёр орны худалдааны маргаан улам гүнзгийрэх төлөвийг харуулж байна гэж олон улс үзэж байгаа. Хэрвээ дэлхийн нөлөө бүхий энэ хоёр орны харилцаа тогтворчихгүй төвөгтэй байдлаар удаан үргэлжилбэл дэлхийн даяаршил, эдийн засаг, худалдааны харилцаа мөн одоо улс төр батлан хамгаалахын харилцаа ч гэсэн тогтворгүй нөхцөл байдал руу орж болзошгүй юм эрсдэл байгаа гэдгийг Шангрилагийн яриа хэлэлцээг зохион байгуулагч тал онцоллоо. Хятад улс өргөжин төлөх бодлогоо үргэлжлүүлнэ гэдгийг улс орнууд хүлээн зөвшөөрөх ёстой. Хятад өөрийн хууль ёсны ашиг сонирхол, ялангуяа хиймэл оюун ухаан гэх мэт дэвшилтэт технологи хөгжүүлэх бодлогоо тууштай баримтлагуулна. Хятад Америк хоёрын дунд бий болсон суурь асуудал нь стратегийн итгэлцэл буурсантай холбоотой. Иймд итгэлцлийг сэргээх нь чухал байна. Шангрилагийн яриа хэлэлцээний хүрээнд Америк нэгдсэн улсын батлан хамгаалахын сайдын үр гүйцэтгэгч болоод бүгд найрамдагтаар улсын батлан хамгаалахын сайд нар уулзаж хоёр орны хооронд үл ойлголцол, буруу тооцоолох зүйл гарах эрсдлийг бууруулахад чиглэсэн батлан хамгаалах салбарын харилцааг бий болгох арга замуудыг хэлэлцсэн байна. Хятад улс цэвэр батлан хамгаалах зорилготой гэж хэлдэг ч өмнөд Хятадын тэнгис дэх цэрэг армийн үйл ажиллагаа нэтгэж байна. Хууль дүрмд суурилсан олон улсын дэг журмыг үл ойшоосон үйл ажиллагаа явуулж байгаа орнуудаас Аз номхон далайн бүс нутагт урт хугацааны аюул занал хил ирж байна. Бусад улс орнуудын бүрэн эрхт байдыг үл ойшоосон ийм хандлагыг бид хүлээн зөвшөөрөхгүй. Улс орны бүрэн эрхт байдал, газар нутгийн бүрэн бүтэн байдалтай холбоотой асуудалд Америк нэгдсэн улсын зүгээс сүр гүр дагавартай алхмуудыг хийж байгааг Хятадын засгийн газар эрс эсэргүүцэж байна. Хятадын цэрэг армийн хүч чадлыг Вашингтон дутуу үнэлж болохгүй. Америк Хятадын батлан хамгаалах салбарын удирдлагууд өнгөрсөн оны 11-р сараас хойш анх удаа Сингапурт уулзлаа. Энэ уулзалт хоёр орны байр суурь, бүс нутгийн аюулгүй байдлын зарим асуудал дээр ялгаа зөрүүтэй байгааг тод харуулж байна. Гэхдээ Америк Хятадын аль аль нь яриа хэлэлцээний шугамыг нээлттэй хадгалах, гинтийн зөрчил, осол гарахаас сэргийлэхэд ойр ажиллах сонирхолтой байгаа гэдгээ харилцан илэрхийлж байна. Америк нэгдсэн улсын 60 тэрбум Америк долларын дүнтэй бараа бүтээгдэхүүнд тогтоож байгаа Хятадын татврын бодлого өнөөдрөөс хэрэгжиж эхэллээ. Бээжин өнгөрсөн сард Америк нэгдсэн улсын 4500 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүний импортын татварыг 25% хүргэн нэмэгдүүлэхээр шийдвэрлсэн юм а. Энэ нь Вашингтон өнгөрсөн сарын ихээр Хятадын 200 тэрбум Америк долларын дүнтэй барааны импортын татварыг 10-аас 25% болгон нэмэгдүүлсэний хариу арга хэмжээ юм а.
Америк ерөнхийлөгч Дональд Трамп өмнөх яриа хэлэлцээгээр тохирсон амлалтаас Хятадын тал бутсан учраас Хятадын барааны татварыг нэмэгдүүлэхээр шийдвэрлснээ мэдгдсэн. Одоо Трампын засаг захиргаа дахиад Хятадын 300 тэрбум Америк долларын дүнтэй импортын барааны татварыг нэмэгдүүлэхээр төлөвлөж байна. Хэрвээ 300 тэрбумын дүнтэй барааг хамруулах юм бол Хятадаас Америкийн нэгдсэн улс руу нийлүүлдэг бүх төрлийн бараа бүтээгдэхүүн импортын өндөр татвартай болно гэсэн үг юм а. Америкийн нэгдсэн улсдан ганц татварыг нэмэгдүүлээгүй. Одоо Хятадын харилцаа холбооны салбарт ч хориг тавьж шахалт үзүүлж байна. Хятадын тал цахилгаан бараа, автомашин болоод бусад бараа бүтээгдэхүүний гол орц болох газрын ховор элементийн экспортоо хязгаарлах асуудлыг ч судалж байгаа юм байна. Хятад нь газрын ховор элементийн экспортороо дэлхийд тэргүүлэгч орнуудын нэг. Энэ сарын сүүлээр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч болон Хятадын дарга нар Японы Осакад болох их хорийн бүлгийн дээд хэмжээний уулзалтын хүрээнд уулзах төлөвтэй байна. Гэхдээ одоогоор хоёр тал сайд нарын түвшний уулзалтаас өөр дээд түвшний уулзалтыг зохион байгуулах талаар аль биесний байр суурь хэлээгүй байгаамаа. Бүгд найрамдах Турк улс Америкийн нэгдсэн улсын шахалтаар Оросын холбооны улсаас худалдан авахар гэрээ байгуулсан пуужингаас хамгаалах С-400 системийг худалдан авах үйл явцыг хойшлуулахар хэлэлцэж байгаа гэх мэдээллийг няцааж байна. Оросын холбооны улсаас С-400 системийг худалдан авах үйл явц төлөвлөсний дагуу явж байгаа гэж Туркийн гадаад харилцааны сайд мэдэгджээ. Турк С-400 системийг энэ оны сүүлгэхэд Оросын холбооны улсаас хүлээж авч дуусна гэсэн төлөвлөгөөтэй байгаа юм байна. Мөн Оросын пуужингаас хамгаалах системийг Анкара худалдаа авахтай холбоотой Вашингтоны болгоомжлыг судлах Турк-Америкийн судалгааны хамтарсан баг бүрдүүлэх Туркийн санал хүчин төгөлдөр байгааг тус улсын гадаад харилцааны яамны мэдэгдэл олцолжээ. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп Оросын С-400 системийг Турк улс худалдаа авахаас болгоомжилж байгаа учраас шалтгааныг судлах ажлын хэсэг байгуулах Турк улсын саналыг хүлээж авсан гэж ойролт орнуудын хэвлэлүүдээр мэдээлж байна. Анкара Москвагаас стратегийн зэвсэг гэгдэх пуужинг эсэргүүцэн хамгаалах С-400 системийг худалдан авах гэрээ хэлэлцээрээ эцэслснээс хойш Америк-Туркийн харилцаа улам хүйтэрсэн. Туркийн хувьд Америкийн нэгдсэн улсаас пуужингаас хамгаалах систем худалдан авах чармайлт нь бүтэхгүй болсны дараагаар Оросын зэвсгийг худалдан авахар 2017 онд шийдвэрлсэн юм а. Харин Америкийн нэгдсэн улс Оросын С-400-г биш өөрөөс нь Патриот пуужингийн системийг худалдан авахыг Туркэд зөвлөж, Оросын систем НАТОгийн нэгдсэн системтэй зөрчилдөнө гэж үзээд Турк худалдан авахар тохирсон байсан F-35 сөнөөгч онгоцны худалдааг зогсооно гэдгээ анхааруулад байгаа юм а. Харин Турк улсны хувьд бол Оросын С-400 систем НАТОгийн системтэй ямар ч байдлаар зөрчилдөхгүй, мөн одоо НАТОгийн аюулгүй байдалд аюул занал учруулахгүй гэсэн байр суурь баримтлаж байна. Олон улсын атомын энерги агентлаг Иран улс дэлхийн хүчирхэг улс орнуудтай байгуулсан цөмийн гэрээний гол заалтыг зөрчөөгүй дагаж мөрдөж байгаа гэсэн дүгнэлтийг гаргалаа. Өнгөрсөн 5 дугаар сарын 8-нд Ираны засгийн газар Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн шинэ хоргийн хариуд цөмийн гэрээнд сайн дураараа хүлээсэн үүргээсээ татгалзаж байгаагаа мэдгдсэн. Мөн үүний дараагаар Иран улс бага баяжуулалттай уран үйлдвэрлэх хүчин чадлаа нэмэгдүүлж байгаа гэдгийг анхааруулсан юм а. Гэхдээ олон улсын атомын энерги агентлаг Иран 2015 оны гэрээгээр тогтоосон хязгаарлалтыг зөрчөөгүй байна гэсэн тайлан мэдээг танилцуулж байна. Өөрөөр хэлбэл Ираны бага баяжуулалттай ураны нөөц болон бусад цөмийн энергитэй холбоотой зүйлс гэрээнд зааснаас өөрчлөгдөөгүй байгааг судалгаагаар тогтоосон байна. Америкийн нэгдсэн улс өнгөрсөн онд Иран болон бусад улс орнуудтай байгуулсан цөмийн гэрээнээс дангаараа гарч Ираны эдийн засагт хориг арга хэмжээгээ сэргээн тогтоосон. Энэ хоригоос болж Ираны эдийн засаг руу чиглэсэн гадаад валютын урсгалыг хязгаарлаж байна. Иймд Ираны засгийн газар хориг арга хэмжээг цуцлуулах, худалдаагаа цаашид цаадгүй явуулах чиглэлд Европын холбооны улс орнуудтай яриа хэлэлцээ хийж байгаа юм а. Ираны засгийн газар хориг арга хэмжээг цуцлуулах үйл явц ахиц гарахгүй бол цөмийн зэвсгийн хөтөлбөрөөс сэргээнэ гэдгээ олон улсад анхааруулад байна. Үзэгчдээ олон улсын гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Орчуулгын редактор Ариун Чимэг та бүхэнд олон улсын мэдээллийг хүргэлээ. За тэгвэл спортын мэдээллийг өнөөдөр та бүхэнд манай спортын сэтгүүлч ууган баяр хүргэхэд бэлэн болсон байна. Орой амдэргээ. За орой амдэргээ. За тэгэхээр ажлын өдрийг бодвол амралтын өдөр спортын үйл явдал харьцангуй ариун байдаг. Да ялангуяа өнөөдөр хүүхдийн эрхийг хамгаалах өдөр тохиож байна. Үүнтэй холбогдуулаад спортын ямар үйл явдал манай улсад өрнөв? За манай сурвалжлах баг үндэсний цэцэрлэгт хүрээлэнгээр одоо зочилж дараах сурвалжлагыг бол бэлтгэсэн байгаа. За үндэсний цэцэрлэгт хүрээлэнд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр зарим хүүхэд багчууд спортоор хичээлэн, за зарим найз нөхдөдөө сагсан өмбөг, хөл өмбөг, за дугуйгаар өрсөлдөх гэх мэт одоо спортын төрлүүдээр хичээлэн өрсөлдөж өнгөрүүлсэн байна. Өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр буюу 6 дугаар сарын 1, за их хөрсийн баяр хүүхдийн баярын өдөр болж байна. За манай сурвалжлах баг үндэсний цэцэрлэгт хүрээлэн дээр ажиллаа. За энд хүүхдүүд хүүхдийн баяраа
найзуудтайгаа нийлж, сагсан бөмбөг тоглож, хөл бөмбөг тоглож, ундаг дугуй унаж баярын өдрөө тэмдэглэж байна. За ерөн сүүлийн жилүүдэд цахим сүлжээ, цахим спорт, за компьютер тоглоом хүүхдүүдийн дунд нэлээд их даргасан. За үүний хор уршгаар зарим хүүхдүүд нь донтсон гэх үзүүлэлттэй байгаа. За ер нь хүүхдүүдэд анхааруулж хэлэхэд спортоор хичээлдэж, спортоор найз нөхдөдтэйгээ хамт тоглож хүүхдийн баяраа тэмдэглэх нь бол маш зөв зүйтэй асуудал. За спорт бол хүүхдийн хөгжил, эрүүл мэнд, за бие бэлдэр бүхий л зүйл гээд олон зүйлстэй эрэг талтай. За энд хүүхдийн баяраа тэмдэглэж байгаа хүүхдүүдийн хувьд ер нь цахим тоглоом, за компьютерийн тоглоом тоглох нь харьцангуй бага тоглодог. Ер нь найзуудтайгаа нийлээд сагсан бөмбөг тоглоод, эрүүл агаарт хөл бөмбөг тоглоод, ундаг дугуй унах нь бол биеийн тустай гэдгийг бас хүүхдүүд маань бус хүүхдүүдэд зөвлөж байлаа. За ингээд үндэсний цэцэрлэгт хүрээлэн дээр ирж хүүхдийн баяраа тэмдэглэж байгаа хүүхдүүдтэй үзэгч та бүхнийг уулзуулъя. За өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр, их хөрсийн баярын өдөр, хүүхдийн баярын өдөр болж байна. Хүүхдийн баяраа яаж тэмдэглэж байна? Хүүхдийн баяраа энэ цэцэрлэг төрөлн дээр ирж тэмдэглэж байна. Ер нь ихэвчлэн энэ ч ирдэг л дээ. Өнгөрсөн жил яаж тэмдэглэж байсан? Өнгөрсөн жил талбай орчоод энэ ч ирэл тэгэл харьсан да. Энэ жил одоо хүүхдийн баяраа яаж тэмдэглэж байна? Энэ жил цэцэрлэг төрөлөө орчоод одоо өөрөө дахиж ирэл энэ ч дахиад тоглох байх та. Чиний хувьд бол хөл бөмбөг тоглож байна. Хөл бөмбөг тоглоод ирэн хичнээн жил хөл бөмбөг тоглож байна. 2 жил хөл бөмбөг тоглож байна. Тэгээд дуулаа 2020-д 4-р байрыг эдэлсэн. Сайн байна уу? Намайг Эрдэнэтлээ гэдэг. Би 76 дугаар сургууль сурдаг. Хүүхдийн баяраа яаж тэмдэглэж байна? Найзуудтайгаа тэмдэглэж байна. Тэгээд өнөөдөр үндэсний цэцэрлэг төрөлн дээр ирж ундаг дугуй нэгээд тэгээд энэ ч ундаг дугуй юм чинь. Чиний хувьд хичнээн жил ундаг дугуй юм. Бараг 3 жил. Дугуй унснаар чамд ямар өөрчлөлтүүд гарч байна? Өндөр олон хөлийн өмчлөн сайжран хордонгүй. Хүүхдийн баяраа яаж тэмдэглэж байна? Найзуудтайгаа гадуур ингээл дугуй унаал тэгэл усан хариглуур дээр тоглол өнгөрөөж. Өнгөрсөн жил хүүхдийн баяраа яаж тэмдэглэж байсан? Өнгөрсөн жил болохоор талбай гарч исэн. Амар хүнтэй болохоор тэгээд нэг тийм гоё байгааг. Үндэсний цэцэрлэг төрөлн дээр ирэхэд ямар байна? Айгуу гоё тэгээд айгуу гоё сэлүүхэн том болохоор тэгээд дугуй унаал гоё л байна. За намайг Наранбаатарын Сүхбат гэдэг би 4-р сургуулийн 7 ангис сурдаг. Ингээд өнөөдөр бол их хөрсийн баяр болж байгаа болохоор ингээд ангийнхандагаа болохоор ингээд цэцэрлэг төрөл ингээд явж байгаа. Тэгээд одоо ингээд ангийнхандагаа саксны шийд судрахаар тоглож байгаамаа. Сакс тоглох нь чамд ямар санагддаг вэ? Айгуу гоё байдаг, ангийнхандагаа хөгжилтөө баг бага хуваарлаж байгаа тоосоо айгуу надад гоё санагддаг. Чи энэ хичнээн жил сакс тоглож байна. Одоо ингээд энэ жилтэйгээ тооцох юм бол 2-3 жил сакс тоглож байна. Танаа ангиас хамгийн сайн сакс тоглодог нэ. Одоо манай ангиас хамгийн сайн тоглодог тийм яаж байгаа Тэмүүжингийн хүүхдүүд. Тэмүүжингийн хүүхдүүд. Саксны багтаа юу чи? Саксны баг тэгэл хаад нэг 5 дахь өдөр нэг сакс зааланд сакс тоглохдоо бие тавирлахтаа хуваарлж тоглолтын зүгээр. Энэ тийм хуваарлж байгаа л. Тэгэд сургуулийн нэг 10 маш шалралтын манай нэр ангиар болохоор хүрл авсан. 6-8 орнд. За ингээд их хөрсийн баярын минь төрөйа. Монгол улсын бүх хүмүүст их хөрсийн баяраа сайхан тэмдэглээрэй. Одоо үзэгчид та бүхэндээ хөлийн чанартай үйл явдлын мэдээлэлс танилцуулъя. За өнөөдөр Испаний Мадрид хотноо аваргуудын лигийн цомын төлөх цорын ганц тоглолт Ливерпул болон Тоттенхэм багуудын Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн таамаар та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а.
Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойм байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар, 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарынхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа савг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймч алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсон. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бид нь танд авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь та бүхэндээ өөрийн хооронд олон хэлийн чанд дурсан спортын үйл явдлын мэдээлэлээс хүргэлээ. Үзэгчтэй амралтын өдрийн спортын мэдээллийг та бүхэн дууган баяр хүргэлээ. Ингээд мэдээний төгсөлд та бүхэн цагаарын мэдээндээ анхаарлаа хандуулна.
Бямгаргийн цагийн урд мэдээллийн хөтөлбөрийг хүргэлээ үзэгч та бүхэн тавтаа сайхан амраарай. Ирж байгаа амралтын өдрөө аялахтай сайхан өнгөрүүлээрэй.